шударгаас тогтсон цагт эв нэгдэл Батбих байдаг. Эв нэгдэл Батбих байгаа цагт ирч хүчтэй байдаг гэсэн сайхан үг хэлсэн. Тэм учраас бүгдээрээ эв нэгдэлтэй бай, шударга бай, ирч хүчтэй бай, цаг хугацаатаа уралдъя. Энд сууж байгаа та бүхэн маань өнөөдөр хурлаа дуусгаад маргааш шашиглаад өөр өөрийнхөө нутаг нутаг руугаа замын жолоогоо залнаа. Та бүхэн маань очоод энэ намынхаа их хурлын шийдвэрийг хэрэгжүүлэх ажилд манлайлаарай. Бусдаа байлдан дагуулаарай. Та бүхэн манлайлагчид, манлайлагч заавал ялагч байдаг. Та бүхэн манлайлж ийж, та бүхэн ялж байж дахиад Монгол Ардын нам сонгуульд ялна. Ингээ та бүхэндээ энэ хуралд оролцсон та бүхэнтэйгээ заримтаа би олон жил хамтран ажиллаж байсан зарим сайхан шин залуучууд байна. Маскны цаанаас чинь би минийг таниад мэдлж байна. Тийм учраас бол бид чаднаа. Бид Монголоо дахиад 100 жил хөгжлийн тусаар тогтлоо. Эдийн засгийн тусаар тогтлыг авчир чадна гэдгээр зоригдож өөртөөхөө зүрхээ чангалж нуттаа буцаж энэ ажлыг хэрэгжүүлж амжилт байгуулахыг хүсиерөөё. Монгол Ардын нам, Монгол Ардын хувьсгалтай мандтугай, Монгол улс, Монголын ард мөн мандтугай.